Advice Unique Make way, make way, the Lord Анхаараарай, анхаараарай. Celestial хаант улсын эзэн манай хаан Андромедус эзэн зочилж байна. Би өгчих үү? 0 секунд, 3 дугаар хэсэг. Let's go. Сүлд яаж дуусчлаа. Окей, дажгүй 237 gold той юм байна. Юу юм? Тэгээд үнэгүй юм аа. Дажгүй наадам. Эхэлж байна даа. За. Oh, finally complete gold generating machine is active. Бидний ажил хэрэгжлээ. Алт үйлдвэрлэдэг машин ажиллаж эхэлсэн гэнэ. Okay, nice. I will be enjoy the fruits of our labor. За, одоо ингээд бид нар хойшоо суугаад тэгээд манай бидний бүтээлээс гарсан жимсийг идэх болно гэнэ. Many thanks, King support report. Баярлалаа хаантаа, энэ ажлыг support тусласан, бидэнд тусласан баярлалаа гэж байна. За, бичлэгээ зураг гадагш бас хөөрхөн болгоно. За, чи бүгд rest хийчихгүй дөө, амарчихгүй дөө. За, нэг luxury худалдаад авчий даа. 200-аар ч гэсэн одоо яг аз жаргал авч болж. Үгүй идэхгүй байна. Тэгээд манай гэхдээ 34 gold той ч 50 л байна. Бүүц. Үгүй, арай манай хүмүүсээс идэж болохгүй. Бас би чамайг өмнө засдаг өө 100-аар засдаг гэсэн. Гэтэ яг би чамайг энэ удаа засаад бас өгье зээ. Гэтэ яах вэ чи? За, манай баатар нам хэцүү үед дахиад ирээд аварлаа. Бат намайг Lil Tiny гэдгээ. Тэгээд та Ice Swim гэнэ үү? А, ice cream гэдэг чинь зарим шүү дээ. Ice swim гэдэг чинь мөхөөлсөн гэсэн үг байхгүй. Тэнгүүд мөхөөлсөн дуртай юу гэж юм л та. Тийм ээ. Мөхөөлсөн дуртай. Вау, би ч гэсэн. What? Чи зүгээр л надаас мөхөөлсөн дуртай юу гэж асуух гэж орж ирээ юу? Who are you? Advice Pia Pia. Greetings, I am Pia, advisor to King Andromedes of the Celestial Kingdom. Аа, нөгөө нэг Celestial Kingdom-ийн нөгөө нэг Pia гэдэг хүн ирчихлээ. Таны сайд яасан зэксэнтэй юм бэ? One City. Би таны хот болон таны хотын иргэдийг хараад их гайхлаа. Та нар та Council of Crowns буюу одоо хаадын зөвлөл тэгээ fifth тав дахь гишүүний ажил гэдгийг мэдэхгүй. Та энийг сонирхож байна уу? Тийм ээ, би сонирхож байна. За, би мэдээд ирсэн юм аа. Би хаандаа Andromeda дуулъя. So he was thousand дараа уулзахдаа тийм дараа уулзахдаа юу хараа.. Нарийн ширийн деталуудын тайлбарлая эндээ ярилцъя эндээ. Oh my, was that woman from the Celestial Kingdom? Э миний Oh my God. Өө бурхан, за өө бурхан минь гэж, өө бурхан минь, тэр эмэгтэй чинь Celestial Kingdom-ын хотоос ирсэн хүмүүс, Celestial хаант улсаас ирсэн хүн биш үү гэд хэлж байгаа юм байна. This exciting. The Celestial King sits at head of the Council of Thrones. Тэр энэхийнх нь ер нь удирдагч нь Celestial хаант улсын хаан юм байна л даа. Any connection with them will surely do us well in the future. Тэгээ түүнтэй сайхан харилцаа тогтсон нь бидний ирээдүйд ашигтай гэнэ. Тэгээ миний үсийг үнэгүй засаад өгөө энэ бат. За та бол эхэндээ өрөөд төлбөрөө төлдөг хүн. Тэгэхээр үгүй би ч тийм мөнгөний асуудалтай байгаа ч гэсэн ард түмнээ болохгүй. There's very stinky. You keep running out the streets. Should be fast head back. Нэг аймар муухай замаа өгöd гүйгээд байгаа юм шиг байна. Гудамжаар тэгээд тэднийг хүчээр усанд оруулах уу гэнэ. Тэдний аав ээж тайлсан. Тэд нар усанд оруулна гэхдээ бид нар яхаар усанд оруулна. Аа за Gold Generator-ээс 60 доллар ирлээ. Nice. Oh my. Yeah. Just passing talk and talk. You might like some magic anything. Try. За шидэж олдоод үзье. Үгүй ээ, чи яаж чадж байна? Банд. I'm sorry, sorry. За. Аа за өөрийг нь засахад гэсэн мөнгө нь буцаагаад өгчлөө. Чиний чи сайхан тарах магадлал нь аймар бага. Таны найз ээжээрээ манай хүн ашигтай. За тэгэхээр ингээ явчаад ирлээ. Тэгээд 250 gold юм байдаг. Тэрийг авчраарай. This lonely day. Нэ өнөөдөр сайхан өдөр. Өнөөдөр сайхан өдөр байна гэж олж ирдэг. Some nasty bugs have made home out our garden. Can we have some gold hide extra milk later? Танай өдөр юу ч асуудал 25-аар За жишээлбэл видео энэ төсөл дээр ажил тоглоомын төсөл дээр ажиллаж байгаа. Энэ үед үү? No. Энэ үед тэгээд видео тоглоомын төсөл дээр ажиллаж л байт юм байна хамгийн. За тэгээд possibility animated gaming. Тэгээд энэ тоглоом болохоор тоглогчид монструудыг аваад тэгээд sword авдаг гэнэ. За сэлэм авдаг. Энэ юу бол вэ? За энэ болохоор мангасуудыг алаад тэгээд бас XP point олно. Ой, чи намайг стил сонссоор байна уу? Тийм. Сонссоор байна. Good, thanks my. За миний санаа сонссонд баярлалаа гэснээр 5 аз 65 зоос өгч өглөө. За аз жаргалаа 400 өргөмөр байна. Wait, like by the garden. 507 аз жаргал гэхээр аюу ашигтай байгаа. Манайхан аз жаргалтай байгаа юм байна. Одоо бараг 2000 хүрлээ. Avenged Fire Generator.. Үгүй, тэд нар баривчлаад яах юм? Ее, тэгсэн чинь хасах 5 аз жаргал. Аа, нөгөө нэг би ёо памп пай хомбор хомборогцны эсрэг хууль гаргасан байсан шүү дээ. Тэгээд ёо, тэр гоблинуудыг нухчаад ирлээ. Тэгээд энэ тэр наа хомборогцоо зарж байгаа хүмүүсийг баривчлах уу нэг юм гэсэн чинь зүгээр тэ яа Амар сонин. Come over to play. What? Энэ үгээ амар буруу юм. Мах кан my friends гэж байгаа байхгүй. Уг нь бол friends гэстэй friends, за зүгээр. За, тэгээд come over to play гэсэн. За, яг одоо яг зөв гэж бодоод унших юм бол манай найзууд нааш ирж тоглохгүй гэнэ. Тэгэхээр ингээд тийм юм л да, гурван найз нь тэгээд ирснээр шууд манай хотын иргэн болчих юм байна галзуу. Тэгээд за, нууц чи нууцыг мэдэх юм уу? What? Чи за юу ч болоогүй би уншиж амжсангүй. Миний машинаас 69. Өнөөдөр цэвэр ашигтай ажилласан байна. Ер нь би баг багаар ядуугаас баян руу орж байна шүү. Тийм мөнгө алга гээд байгаа юм шүү би чамд. Арай арай. Жоохон жоохон мөнгөний асуудалтай байна. Мөнгийг маань авдаа одоо сайн удаа. За, нууцыг хийхдээ Тэгээ энэ нэг magical cat, энэ муут нэг баг зэрэг ээжтэй харагдаад. Наа нөгөө нөгөө нэг pancake гээд нэг шидний муур шүү дээ, ээжтэй муур. Тэгээд бид нар найзууд гэсэн үг үү. За, тийм л бололтой. Hello, hello, the face developed за манай шинэ юугаа тестлэнэ тэ. Сайн хэсэгчдээ энэ туршилтыг зөвшөөрөх үү гэнэ. За, зөвшөөрсөн. За, манай алтны машинаас 60 ирлээ. Их удахгүй миний 500 өгчих юм шиг байна. За. Оо, манай баатар ирлээ. Йоо, манай 200 төгрөгөө. Яа. Манайх баяжсан баг багаар. За, нөгөө нэг харийнхантай За, манай хотон за бид нар аюулгүй байдал тэр хүмүүс угаасаа бид нар лөө дайрч орж ирлээ гэхэд бид нар сэлмээр толгой татчихаад хаячихсан. За, бид хоёртой нэлээн хамт байлаа. Тэгээ би чамд нэг нууц хэлмээр юм нэ. Яг үнэндээ би хүмүүсийг идчихсэн. Би чамайг хүмүүс идчихсэн гэхдээ мэдчихсэн шүү дээ. Энэ бол хараалаас болж тэгээ шулам намайг хараач. In the comments about you know cars. Би болимоор л байдаг. Зогсмоор л байдаг хүмүүсээ тий. Гэхдээ энэ хараалыг чи мэдчихэж байгаа. Then call me дээр. За, би үүл хүмүүсийг идвэл аймаар байна. Чи надад тусалж чадах уу гэнэ. Энэ хараал бол. Thanks buddy. Баярлалаа андаа гэнэ. I knew you. Би чамайг одоо тусалж чадна гэж мэдээсэн юм аа. Image. Тэгээ надад тусалж чадах шидтэй хүмүүс нүдэндээ өртүүлж л байгаа байгаарай. Би чатны тусалж чадна. Энэ үг нь тэрийг чадахгүй шүү да. Яа яа яа. Мөнгө хасдаг гэсэн бол хамаагүй мөнгө авахгүй болох нэ. Hello, дахиад сайн уу тэ. Хаа нар хуу нөхөр минь. Хаа нар хуу тэ залуу минь гэх юм уу. За, хаа нар хуу Albert asked me come here tell a story. The a yellow bird meets green beard. The sky dogs delay with hikes the green. Ямар сонин асуулт вэ? За, зүгээр тийм гэж бодоод үзье. Тэнгүүт үгүй. Аа, энэ бол надад асуулт асуувал би зөв хариулах боломж ер нь юу байгаа юм бэ гээд би яг сайн орчуулж чадахгүй. Гэхдээ ямар ч тач эсвэл яах гэж байна. Би танай өрөөлийг чинь барьчих шүү дээ. Яг 100 алтан хүртэл. Make way, make way, the Lord Анхаараарай, анхаараарай. Celestial хаант улсын эзэн манай хаан Андромедус эзэн зочилж байна. Энэ юм уу? Ямар алиа гар вэ? You don't always need to make such fuss about entrances. За, үргэлж тийм аймар сүртэй байх албагүй штэ пя. Anyway, сайн уу, сайн хаан минь. I've heard much about your people. Манай хүмүүсийг харсан. The Kongol get impressed with your there's one small. За, бид таныг консулд нэгдүүлэхээр үнэхээр гайхалтай хэрэг болно. Гэхдээ энд нэг жижигхэн асуудал байна. Бас ямар асуудал вэ? No, the council members. All four of the esteemed council members and any member but шинэ гишүүнийг хүлээж авахдаа хуучин дөрвөн гишүүн дөрвүүлээ заавал байх ёстой гэнэ. Бүр ёстой гэнэ. За, тэгээд юу гэж? За, тэгсэн чи I'm afraid Cantarelli Queen are having bit at he. Afraid Queen Cantarelli and Queen Kert. За, хатан Керит, хатан Chantrell хоёр they having bit fight at the moment. За, ер нь их хэрэлдээд ер нь таарахгүй байгаа юм шиг байна тий. Тэгээ тэд нарт нь асуудал шийдэгдээд тайвширтал нь тий the spot for can join the council. Бид нарт таныг council нэгдүүлж чадахгүй гэнэ. You should hearing from the advisors shortly. I am interesting you which the task of the two queens. Хоёр хатны асуудалтай ер нь шийдэгдтэл ер нь нэлээн хугацаа болох байхаа. Best of luck you. За, чамайг аз жаргал болтугай. And afraid afterwards that seat on the council shall be yours. Яадаг хоёр балай хатан ч гэсэн I'll keep eye of the advisor from the Ocean Kingdom, Plant Kingdom. Далайн хаант улс болон Plant Kingdom ургамлын хаант улс гэх юм уу, тэр хоёр л ер нь хоёр эрхэм маргалдаал байгаа. I am sure we can settle whatever it is that's troubling the queens. I am sure we can settle whatever it is troubling the queens. Тэр хоёр балай хатан тэ мэдэгдэж байна. Catch me Rescomancer behind the recent string of possessions. She's leading bars until she learn. Ачи над нэг ямар сүртэй мэдээлэл өгсөнгүй шүү дээ. That I hate friend trust just in bracket. Угаасаа би чамайг юу ч хийхгүйс зөвшөөрөхгүй шүү дээ. Яагаад л чи Жорж тэ чөтгөр шүү дээ. Ер нь бол яг л өмнөхтэй адилхан. Энэ бол нэг азтай хэргэн дээр туршаал супер хүчтэй болгочлоо л гэж байна. Ингээ бүр хоёр дахь удаага энэ бүр давтагдаж ингээ та нар бод доо. Ерөөс хоёр дахь удаа энэ тоглоом жоохон алдаатай юм тий. Юмнууд нь хоёр давтагдаад идэв. Одоо нөгөөх чинь удахгүй манай цайз дээр дээрэм их гэж. Манай хамгаалагчтай ачтай чан маань үлдсэн дээ. Надад зүгээр зоосгч яваад өглөө. За, нөгөө нэг манай ургамлын хүмүүс нийлж байгаад парти зохион байгуулж байгаа юм шиг байна. Манай вил. Йоо, энэ хараа. Манайх тулцгаа, тэгээд манайх ялагдсан юм шиг байна. Тэгээд 100 gold алдчихлаа. Муу эрдэмтэн бас гай болж байгаа байхгүй. За. Чинээ 100 gold алдсан ч гэсэн зүгээр. За, мэдчихээ зүгээр. За, бид нар би тэр очиж Молдрыг олох хэрэгтэй юм. За. Ашгаа энэ маань ирж өгч байна. За, тэр найзуудаа манай сууршуулаад аз жаргал тэр нэмээд тэр ч бас ашигтай. За, бас ирээд ашгаа гэж байна. Хүрээ. Нэг би чи Молдерт нэг арг яс хоёртой нөгөө нэг харь гараг нэг зөв таанал уншиж нэг харь гараг зөв хувьдаа мөрдлөг хийх зөвшөөрөл өгсөн байхгүй юу. Тэгсэн чинь hey чи намайг юу гэж одоо тэр Молдер чи намайг ерөөсөө огт тийм лими алуун ганцаараа минь орхихгүй байна. Тэгээд live normal life. Би энд ямар ч муу юм хийх гэж ирээгүй. Би бол зүгээр л энэ чи normal life, энгийн амьдралаар л амьдрах гэж ирсэн. Ямар над ямар ч тийм асуудал хэрэггүй гэсэн яваад өглөө. Маань яагаад дууссан. Гэхдээ одоо үргэлжлүүлээ тоглоё. 20 минут байсан гэхээр нэг цаг тоглоно гэхээр би дахиад 40 минут тоглох юм байна. За, энэ удаа гуйж шүү. Үгүй чи хэдэн удаа ингэж муу тал руу явуулах юм бэ? За, чиний вампир кристалл нэг ширтчихээ. Өө. Дэжгүй. Дэжгүй. За, тэгээд тэгэхээстэй ядаргаа. За, над зоосоо өрөө минь баярлалаа. Тун их баярлалаа. Тийм ээ. Мм ганц цайз тийм чи одоо тэмцлээ л шүү дээ. За, 60 өдөрт ирж байгаа. Тэгснээ дахиад 20 ирлээ. Нод нэг удахгүй юу яач гэлээ. Нөгөө нэг миний 500 gold ыг төлчихвөл юм шиг. Тэгвэл нэг гэдсийн лилээд өгчлөө. Тэгээд яваад өглөө нөгөө чам. Хүү чи хөө. Ингээл эргээд юм бол бүтэхгүй нөө. За, энэ бол яхаар гарах мөнгө юм байна. Ватан тэгснээ надаас мөнгө авсангүй шүү дээ. Алдаа орчих яач. Над хотын төвийг засан чимэглэл хийхэд мөнгө хэрэгтэй байна гэснээ. 100 gold хэрэгтэй байна гэснээ. Надаас огт мөнгө авалгүй яваад өгөх юм. За, дахиад нэг буугаад гэж нийлээл өгчээ доо. Би ч бас гайгүй баяжаад байна. What, хасах 100 gold ч гэж. Өдөрт бас 100 gold өгөөд энэ янзлах юм байна. Тийм. За. Одоо нэлээн мөнгө хэрэгтэй яг бол би өдөрт 100 gold хэрэгтэй. За, бидний эрдэмтний консул дахиад нэг юугаа турштай after potion. Hey. Slime дээр. Present за slime өдөр бол нэг бэлэг өгчээ. Нэг их юм өгөхгүй. Гэхдээ 500 их юм биш. За, нэг зоос хангалттай л чамд. Yes, ийм мэдээ таамагласны дагуу 100-аас За. За нэг бол нэг хасагдаг, хасагдсан гол хасагдсан. Алтны машинаас яг мөнгө ирэхээ больчихов. Алтны машин уг нь ажиллаад байвал хүмүүс болно доо. За одоо мөнгө олох хэрэгтэй байна. Ингэж мөнгөөр юм худалдаж авах яах вэ? Би бүр өдөр болгон 100 gold алгатаад штэ. За, баярлалаа. За, okay. Oh, I heard looking some unit. За, би таныг туслах гэж нэг юуд chest авдарт нэг treasure chest гэж юм эрдэнэсийн авдарт хайж туслах шидтэн хайж байгааг сонслоо. I call tell the whatever mistake. За, би ер нь шившлэг хараал мараал бяцхан хараал мараал яг тийм юу яхаар за ер нь дажгүй мэднэ л бага үнээр ер нь юу яа шүү. Би тэр найз чинь чөлөөлөд өгч болно шүү. Баг биш их л байна даа гэдэг чи. Тийм ээ, аз жаргал яг 400 хүрсэн байна. Гэхдээ одоо надад аз жаргалаас илүү мөнгө хэрэгтэй байна. Дахиад 100 gold хасагдлаа. Хэд хоногийн турш өгөх юм болоо? Who are you? Аа, далайн улсын зөвлөх үү? Good day, I am Adusan Pontus. Далайн улсын зөвлөх үү? За, нөгөө нэг асуудал байгаад байгаа гэсэн шүү дээ. And must legally mark one kingdom property. Thinking clearly the take the last resource support Usin kingdom. За, зүгээр л лас гэсэн уншичлаа зэрэг тэ. Яг цөөхөн хэдийн л ойлголоо. Яг миний ойлгосон юм гэвэл нэг газар булаацалдаад байгаа юм байна. Тэр газар нь болохоор устай байгаад хахад ургамлын ер нь бол улсын хаан улсын хааны хатны эзэмшил байтал тэр далайн хатан эсэргүүц биш ээ, далайн хатан гинэ. Ургамлын хатан эсэргүүцээд байгаа юм байна зөө. Тэгээд өөрсдийнхөө гээд тэгээд гэтээ миний бодож байгаагаар бол уг нь устай байна ч гэж устай угаасаа л бүх газар бараг устай зөө. Тэгээд угаасаа л ус байдаг. Гэтээ ер нь бол мод энэ тэр уснаасаа их байвал ургамлын хаант улсын өмч үсттэй. Мод ургамал энэ тэр уснаасаа их байвал тэ. За, би support хий гэхдээ чи бас юу ярих гэж орж ирээ. Бараг л сайн мэднэ шүү дээ. Өөр хотынхон манайд нэгтчлээ. And thank you. За. If I think there's something going on the servers, I'm hearing some weird sounds. За, энэ нэг газар дурс юм уу эвгүй чимээ гараад байгаа юм. Тэр газар руу орчоод ирэх үү гэнэ. За, орчоод иртээ тавиар. Энэ шууд намайг үсрээл алч алаал тоглоом дуусч магадгүй гэж бодоод би айгаад байгаа юм энэс. Зүгээр дээрлэхүүл юм тавьчихад байгаа. За, ашгууд өө 150 алтны машин. Өө тэр 20, nice. Алтны машин 150 20 гэхээр 170 доллар 170 зоос ирчлээ. Тэр нь зоос энэ тэр гэж дуудахгүй мөнгөө зүгээр доллар гэж дуудав чи зөв одоо 452 доллар төгрөг. Яа, ашгүй дээ, энэ дууссан гэнэ. Манай хот хэзээ ч эм үзэсгэлэнтэй харагдаж байсан гэнэ. Тэгэл байдаг шиг л байгаа юм. Эсвэл би ялгаж бодох юм уу? За, мэдэхгүй. За. Not sure мөнгө mysteries of food I can some shopping for small free if you're interested. За, баг үнээр над нэг мэдээлэл өчигдөр дээ. Why I like buy some gloves. За, чамаас худалдаж авъя. Ашигтай л ашигтай. Алтчгүй ашигтай. За. Adus Agaric. Hello, my name is Adus Agaric. Plant Queen. За. За, би таныг тэ Ocean Kingdom-д тусалсан гэж сонслоо тий. Та энэ бол алдаа тий. Танд алдаагаа засах боломж олгоё. Супер. Энэ тэрний онд биднийг дэмжээ. Биднийг сонгоо гэж юм байна. Яг би ихтэй ерөөсөө аль ч анхнаасаа л ургамлын хүмүүсийн талд л орж ирсэн л та. Яагаад би энэ ургамлын хүмүүсийн талд аймар орох гээд байгаа вэ гэхээр манайхтай ургамлын хүмүүс байгаад байгаа. Тэгээд өөрсдийнх нь нэг төрлийг дэмжихгүй болчихонгуут тэд нь бас өөрсдөө цуг үйж ижтэй бас өөрсдийнх нь төрлийг дэмжихгүйгээр одоо жишээл бид нар одоо монголчууд шүү дээ, ингээд манай бас өөр аймаг билээ. Манай аймаг те нэг те өөр улстай тэрсэлдээд тэгээд юу яаж хахад манай аймаг өөр нэг улстай цуг байж исэн, зүгээр цаг амьдарч исэн. Одоо жишээл казак мазак ч юм уу, тэр улс нь тэр бид нартэй тэрсэлдээд байгаа улсыг дэмжвэл одоо бид нарт бас тийм ч таатай санагдахгүй шүү дээ. Яг тэгж бодоод би яг үнэндээ ургамлын хамт улсыг аймар дэмжих гээд байгаа байхгүй. Тийм болохоор би зүгээр тэднийг дэмжижээ. I was passing through and talk. За, гооч шүү. Йоо, тийм байлгүй дээ. Арай хэд байж. За, тэгээ чам 103 хангалттай биз дээ. Yes, 103 аз жаргал болж байна. За, баярлалаа. 26, За, алхмын машинаас 26. Хаяа ята. За, хамгийн багадаа 20, тэгээд 60, тэгээд хамгийн ихдээ 150 ярьд юм байна л да алсын машинаас. За. Йоо, за 200, 700, одоо бараг 1000 хүрлээ. За. Мөнгө ихтэй сайхан аштай байна. Nice. За, одоо мөнгөөр аз жаргал уuna, аз жаргал хүмүүсээс минь аймар хоцорч явж байна. За, үнэ нэмдээ. Над аз жаргал мөнгө орж ирж байгаа болохоор надад татгал задах угаас шалтгаан байхгүй. За, ашгаа дажгүй байгаа болохоор ашгаа өгч байна. 20 зоос алтны машинаас нэрлээ. Байнгын ер нь ингээ алтны машин нас дэмжлэг ирээд байвал Жисүү hello good, сайн уу хаа минь. Тэр бэтэн гомшлаа. За, нөгөө хоёр юу чи асуудлаа шийдсэн л юм шиг байна. Аа, за, тэгээд энэ та тусалсан гэж сонслоо. Тэгээд Thank you your assistance matter. За. Окей. Бид нар удахгүй намайг хаадын зүрд оруулах юм шиг байна. За, өөр нэг хот бусууд бид нартай нэгдлээ. За. Том боломжийн some nasty bugs have made a home out of our garden. Can we have some gold to hire an exterminator? Okay. Йоо, Баатар минь квестэнд явчаад тэр тэгээд надад мөнгө авчир. За. Далайн улстай нэг муухай харилцаатай байгаа гэж болохгүй байх тийм болохоор Далайн shrine сүмд нь алт өгчээ. За. Энэ одоо баривчлахаас. Үгүй. Тэр яах гэсэн болоо? За, nice. Яасан хүн бичэлцдэг юм бэ? Бичэлцэх чамдгүй маш. За, чиний бэлгийг чи хүлээж байна. Бас хөөрхөн 25 золгочжээ. Хасахгүй шиг өнөөдөр жоохон ашиггүй ажилласан байна. Чи бүр надаас 200 аваад хулган хүртэл над 500 өгч штэ, арай. Надаас ч хулганаасаа ер нь мөнгө авдаг ямар хулгай муур тэлээдэг хулган болгоноос зөв. Аз таас. Үгүй энэ удаа үгүй. За, тэгвэл би гарц нуруугаа харж яваарай гэд. Одоо ашгүй намайг үсээд алсангүй. Тоглоом дуссангүй ашгүй. Өө за хөө нөгөө нэг нөгөө луугийн сэлэм хийхэд ёо лууг алгас сэлэм хийхэд ашгүй ингэж нэг магадгүй лууг алгас сэлэм хийхэд энэ санхүүгийн тусламж хэрэгтэй байгаа болохоор надаас сая мөнгө аваа явчихлаа. Би луугийн сэлэм бэлэн болчихсон юм болов уу гэж бодлоо шүү. За, энэ удаа би чамайг наа. Үе чи анх ирэхдээ л намайг ингээ юм уу? Чи хоёулаа уулзсан нэлээ хэдэн хоног болж уулзсан. Өөрийгөө танилцуулж мэлцүүлсэн. Хоёр дугаар юм ааш. Оо за, өөр хэмжээстээс хүн дуудахаараа суралцсан гэнэ. Тэгээд манайд 20 дуудаад өгчлөө. 50, nice. Пүү, манай хот нээрээ харсан чинь гоё болсон биш нээрээ. Нөгөө хүн байхад нь бараг хэвээрээ байна те. Юу маань маань тэгээд чи одоо гоё болсон байна. Өвдсөн хүмүүс таньдгийн ажил явуулах гэж байгаа юм шиг байна. Чи надтай ирээ баахан л ингэсэн, тэгээд одоо ч ингэсээр л Хулган минь над 5 зоос өгөөд муур надаас 2 зоос авах юм да. Пүү, манай аз жаргал бараг 500 хүрлээ. Тарихнаас авсан 50 зоос надад өгч хүрээд ирдэг л юм байна. Уг нь би мэдээл авах гэж хүссэн юмсан тэр нэг. Аа за. Үгүй би skip лэмээр байна. Пүү, зөвлөлийн гишүүд цуглаж. The matter going to conclusion. Formally mistress I speak. За, Celestial хаант улсын зөвлөх өөрийн эрхийн дагуу намайг орохыг нь зөвшөөрж байгаа юм байна. За, Correct. Ургамлын хаант улсын зөвлөх энийг зөвшөөрж байна. Понтус далайн хаант улсын зөвлөх энэ дэмжиж байна. Үн яарна уу? Би бол яарна. Конфи хаант улсын зөвлөх дэмжиж байна. Ой, би чамайг Конфи хаант улсын зөвлөх гэж хэлээ үсттэй. Яарна авт. Яарна буу. Яанаас нь лээ. За, PRS тийм ээ, where I said oh you was here we go. Which support, за, бүх зөвлөхүүд таныг дэмжсэн тул таныг. Гэхдээ юуны нэг зоосож байна тийм байна. За ер нь за 100 nice. За манай консол тавтай морил хаантаа. За ингээд за манай консол тавтай морил. What, далайн хадгалсан юм би тийм үү. За ингээд за чамайг би энэ баяртай байна. Greetings. Би бол Пин хаан. What comfy, ер нь бол Comfy хаант улс гэдгийг би орчуулж чадахгүй байгаа. За яаж би Comfy Kingdom орчуулах гээд үзье translator. За орчуулъя. Зүгээр Comfy хаант улс өөр байдаг юм гинэ. Алаач нь. За. Sorry. Аба. За яарна те. Яарна би хувьд уучлаарай те. За тэр бол үнэхээр тэгээ жинхэнэ зөвлөх мөө харин жинхэнэ асуудал тэр чинь тэр button boy that darn button тэр муу тэнэг товч button has been tried to тэр Яарногийн байр суурийг нь авах гэж олон жилийн турш оролдож байгаа. Memory matters. За энэ хувийн юм а ярьсанд уучлаарай гэнэ. I've got your blessing course is everybody that was so long. Би нэг урт болно гэж хэлээ үсттэй. За ингээд би энэ хаадын зүсэлд орж байна. Чи яас их юм би одоо юу ч наад хамаагүй. За ямар ч би ингээ хаадын консолын гишүүн болж байгаа юм биз дээ. Тэгээд хаадын зөвлөлийн гишүүн болсон гэхээр маш олон боломж нээгдэж байгаа гэж энэ бодож байна. Оо дахиад бүтлгүүтсэн гинэ. Даанч нүрээ чамайг зэлгүй гэж чамайг явуулахгүй шүү. За такс нэмнэ. Үнэхээр тийм аймар орж байгаад хөл хөдөлгөөн ихтэй байгаа юм бол такс нэмнэ шүү дээ. Хаяа одоо такс нэмж эхэлсэн юм болов. За нэмээ. Яа нэ. Ирж За загалч маань ирж өглөө. За таст. За 100 бол тулцсан тулц. Бараг л дайн бэлтжлээ аж байтлын хаант хүү улс хүү нэг хүү нэг хот ч хүү зэ үдсэн юм шиг. За бэлгэч өглөж би. За тэр гол тасагдсан байна да. Яг таван аз зур нөгөө чи буцаж ирсэн нь таван идчихдэг юм байна хөө. Харж байгаарай. Би тэ юу яа. Тэ мадамус ч бүгдийг чи идэнэ. 100 снэк амттан харж байгаарай гэдэг. За гэд тэнд чинь зур шууд манай хүмүүс тавыг идчихдэг юм байна. За энэ удаа зөвшөөрөөд үзье 400 гол. Та нар шоу зөвшөөрлөө шүү би. Тэгээ би дахиж зөвшөөрөхгүй л дээ. Цаашлаад улам үржих бол бараг 800 гэж магадгүй шүү мө энд хоёр үржүүлээд. Үгүй өнөөдөр Facebook мэдэхгүй байна brother. За энэ дээр нь yes гэж үзчихдэг юм уу? Та яг хүмүүсийг алихыг хүсэж байгаа юм бэ гэдээ бас. Энэ би зүгээр хүмүүсийг айлхыг хүссэн чинь энэ ч асуучаад өөрөө гайхаад би ч гайханаас сая манайхаас хасах нэг хүн гээд нэг хүн яваад өглөө. Энэ хүн нэг хүнийг айлгаа явуулчих юм байх та. За. Нөгөө нэг шоу чаа 400 gold авч 12 аз жаргал гэсэн байна. Муу хогийн арьсгаа. Яг 400 gold авчаад 12 happiness нэмж чадчихна. Яадаг юм амьсгаа вэ? Одоо би ирэхээр нь алнаа. Энэ нийт чиглэлтэй сайн харилцаатай байхад энэ дажгүй байж магадгүй шүү. Манай шүүхэд тийм байгаагүй чи чихэртэй охин шүү дээ. What say үчээ яваа. Найзаа нөгөө хараалт тайлагдсан шүү. Би одоо хүмүүс үлсэхгүй байна. Дахиж тэ хүмүүс идэхгүй л гэдэг шүү байна. Ах та, I feel free, maybe I can something better money. За одоо энэ их мөнгө надад мөнгөө тэ юу хийхээл олох хэрэгтэй. Энэ бол New Chester from no body and за энэ бол шинэ Chester гэдэг нь юу гэсэн үг юм мэдэхгүй байна. За ямар тач да энэ бол ерөөсөө шинэ тийм Chester. За мэдэхгүй, шинэ зүйл хайх хэрэгтэй гэж юм шиг байна даа. Баярлалаа. Үнэхээр их гээ яваад лөө. За нэг тэ хүмүүс үүнд шүүгэн тэгдэг байгаа юм шиг байна. Тэгэхээр мань очиод төвчилж гэчлээ. За утсаар уутай болсон тэр хамаагүй. За. Окей. За би мөрөөдлөө биелүүлэхээр явлаа. Баяртай. Maybe our path will cross again one never very not talk. Take this sock, remember my bill. I am plenty so happy this one. За энэ арааг харах болгонд намайг тусч байгаарай гэдэг. За энэ арааг харах болгондоо надаас 100 gold авсан нэг ирээдүгөөс ирсэн нэг хачин робот яг тусах юм байна би тэг шиг. Анх бол би үнэхээр энэ роботыг үзэн ядсан 100 надаас авахт нь. Байж та. Аа за. Ямар тач ингээд trade хийчлээ бид нар. За. Энэ их хөгжилтэй гараа. Надад яаж мөнгөтэй болсон байлгүй. Тэгснэ хаанаас ч мөнгөтэй болоод байгаа. Оо 100 nice. Тэгснэ 20 nice, манай алтны машин nice шүү. За. Үгүй. За удахгүй манай хүн 3000 хүрлээ дээ. Үгүй, энэ арааг өгөхгүй юм байж. Энэ арааг би харах болгондоо ирээдүгөөс ирсэн хачин роботыг дуусгах ёстой. Тийм болохоор би танд өгч чадахгүй нэ уучлаарай. За. Туршиж үзье 200 голоо миний мөнгө бүр 1000 хүрчлээ. Йоо nice. Үгүй, миний мөнгө бүр 1000 хүрчлээ guys. Тэгтээ үсэн явчаад иртээ. Бичлэр ч юм бол жаалт авчих байхаа. За би их мөнгөтэй сайхан ааштай болохоор чамд алт өгье. За энэ тэгээд явах гэж байгаа юм шиг байна та. Энд явах гэж байгаа юм зүгээр надад нэг юм ярьчаад явдаг л гэдэг уншсангүй энэ юу гэнэ вэ? За 100 gold оор гудамжинд speaker тавина. 100. За үнэтэй тусгай үнэтэй тусаад юм баг багасаад эхэлж ш. Энэ эрдэмтэд одоо энэ хөдөлмөр яагаад гэдэг вэ? Энэ music бэлэгч юм. Энэ music хэрэгтэй л байна та нэг. Энэ speaker-ээр мэдээ энэ төр зарласан болохоор тийм хоригдол оржээ. Эсвэл та баяжтай мэдээгээр тийм юм болжээ, ийм юм болжээ. Манай аа баяжээ. Тиймэрхүү юм хөгжим явуулаад байгаа юм шиг байна. За, надад алтаа өгөөрэй. Баяртай. Чи хаанаас ийм мөнгө олоод байв? Хоёр удаагийн муур хоол мөнгө. Хөө, за бүр 600 голдор сүнсэнд өргөл барих болчлоо. Сүнсэн ертөнцөд одоо өргөл барихаас өмнө нь 200 гэж ихсэн мөнгөнд барьсан гэхдээ мөрөө бол 200 за угаасаа мөнгөний асуудал тэр дундаа шийдэгдлээ. Манай Баатар квестээс эргэж ирсэн. Үгүй, би тэр мөнгө авахгүй, чи ямар зэтэн аз жаргалаас гэх юм уу бэнт чи. Шөнөжин чихэр идчихэд эмчит үзүүлэх мөнгө тэгэхэд ирдэг юм ээжич. За хоёр ёо энэ тэр сүнсний ертөнц яаж их өргөлөх юм бэ? Эхлээд 600 бүр 800 голдор өргөл болчихлоо шүү дээ би. Зүйл зүгээр ээ. Хамгаалагчдаас сэлэм авлаа би. За. Fantastic. За, nice. Энд нь бол nice юм. Тэжүү. Оо, 150 nice. Тэгээд 20 150 дээр 20 бид нар долноо хүртлээр босоод ирлээ. Тэгээд 3000 хүн амтай болсон байна. За, шинэ юугаа туршдаа. 3000 манай хүн амч. Яа, хүү яас их мөнгө тэгдэг юм надад. Тэр spirit чинь тайшруулахад 200 мянган гол хангалтгүй байна уу те? Тэгээд энэ өдрийг дуусгачаал тэгээд фантастик гэж энэ өдрийг дуусгачаал тэгэл байдаг доо. Байдаг чи одоо унтах цаг дөхсөн байна. 9:52. Энэ унтах цаг дөхсөн байна. Тийм болохоор би унтахгүй байх юм байна. Тэгээд угаас нэг цаг хүргэж чадахгүй юм байна. Би 10 цагт унтдаг. Тэгэхээр би энэ бол нэг цаг хүргэж чадахгүй юм байна. Тийм болохоор одоо ингээд энэ бичлэгээ дуусгая. За, дуусгая яг зүгээр зогсоо. Тэгээд маргааш би 10 минут тоглоод яг аль биесээр дуусгана. Тэгээ баяртай. За, окей. Байгаа замдаа дахиад тоглосон. Тэгээ бараг 2 минут 2 минутын 2 хоногийн өмнө энэ бичлэгийн үйлчлэлийг хийнэ гэдгсэн. Тэгээд одоо л болсон жоохон замдаа хий. Тасны машинаас өдрийн хувь ирлээ. Тэгээд 10 минут тоглоно. Тэгээд би бичлэгээ эдитлээд 3 хоногийн дараа та хоёрт та үзүүлнэ. Хулгай nice шүү. Хулгай нь бол nice. Надад мөнгө өгч өгөө. Чи чам манайхаас хүн айлгаа явуулчихсан юм билээ тэгэхээр байлээ. Зур байлээ. За, дараа одоо нэг yes гэж үзнэ, юу болдгийг үзье. Оо. За, нулууг олгосон сэлэмч бэлэн болчих үү. За, одоо энийг эзэмших баатар хэрэгтэй юм. Одоо хэн л устгах вэ? Нэг зоригтой аавын хүү гарч ирээд. Луг. Манай бараг цэвгийн генерал чадаж магадгүй. Үгүй. Чок. Яагаад ч болчих вэ? Манайхаас тансаг юмнуудыг авсан болохоор татсан баг та. Ямар ч мөнгөтэй болсон.. За, энэ чинь ямар нэг мистер юм олчоод иртээ залуу маань. За, нэг оролдоод үзье. Ее мөнгө маань улам ихэссээр. За, баривчлаа тэр нэг шуугиан дээр байгаа нөхдүүдийг. Бонжур, чи миний шүлгүүд аз жаргалгуулаад чамаагүй чамаагүй. За, юу ч өглөөд өгч үү. За. За, ямар ч мэдэхгүй, ямар ч тэдний хамгаалагчтай. Хей. Энд та Dragon Blade луугийн сэлмийг эзэмших тийм хүн хайж байгааг сонслоо. Би ер нь сэлмээр тулалдахдаа дажгүй. Тэгээд би Dragon лууг нэг хоёр луу бол хөнгөн алчихна гэнэ. Өөрийнхөө найз нэг хоёр луу бол хөнгөн алчихна гэнэ. Үзүүл мүзүүлээд. Би өгчихөө. Өгчихөө нэ гэсэн. За, нэг өгөөд үзье. За, яана. Нөгөөх чинь хулгайлч хүү дээ луугийн сэлэм маань. I'm greetings. I am Tortuga. Sir Tortuga гэнэ. I am Shield Knight. I fight all that good and righteous. За, сайн байна уу, сайн байна уу? Би бол ноён Тортуга. Намайг Shell Knight, Shell Баатар гэдэг. Би Shell-үүдийг орчуулж чадахгүй. За, we fight for all that's good and righteous, anything might need. За, бид нар болохоор муу санаатай эсрэг үздэг. Бид нар бараг энэ луугийн сэлмийг аваад тэр лууг алахаар явах юм шүү. Би сая энгийн нэг хулгайч бүхэн төгөлчдгөн зөв бүү буруу дөө. За, тэгж сүүлд нь харагдан да. Яасан их го тийм би 200 gold юм нөхөө. Spirit World нэлээн л юм да. За, тэр аягаа авчаад иртээ шинэ гоё аягаа. The extra food we've able to store our generous has addressed shall we them. Okay. Бид нар яг нэгтгэнэ. Одоо улам үргэлжлүүлж л байна. Might some. А, нөгөө нэг энэ Аробт үсэн араг 1000 gold оор зарчих уу? Энд зарнаа. Энэ арааг 1000 gold өгч. Жоохон муухай юм болчлоо. Йоо. Амар амар мөнгөтэй болчихоо. Гэхдээ би ямар муухай юм бэ? Тэр найзынхаа өгсөн арааг. Уг нь мөнгөөр үнэлшгүй л араа байсан юм даа уг нь. Гэхдээ би тэгээд арааг нь өгчлөө. Яа. Би бүр сүүлдээ тэр арааг нь өгсөндөө харамслаа. Gold buy. Okay. Nice. Гуай. Юу, 1600 үрчлээ шүү дээ. За, одоо мөнгө ихтэй юм чинь зөвшөөрнө. Юу, одоо бараг 2000 хүрлээ манай мөнгө. За, хүмүүс ингэж санаа зовж байна гэнэ. Луугийн алах луугийн илдийг аварга нь сонгогдохдоо зүгээр л нэг тийм энгийн нэг хулгайч охин юу ясанд санаа зовж байна. Гэхдээ бага зэрэг итгэл найдвар манай хүмүүст байгаа гэнэ. Өнөөдөр жоохон би хийсэн үйлдлүүддээ харамсаад байна. За. Нөгөөд. Хэдэн тушаад болсон орлого минь. За нэг үзснээ дараа нь ирэх чи наадах чи yes гэж. За. Би бүр миний алт бол нээрээ аймар их. За 500 gold засгаас та. Гэхдээ одоо миний 1000 gold байгаа ч. Wonderful. За бид нар дахиж уулзахгүй байхаа тэ одоо бид нартэй аялагчид болохоор одоо энэ чинээс явнаа гэнэ. За тэ бид нар танд талархаж байна. За ямар ч явахаас өмнө би таны ивэлийг хүртэж болох уу гэнэ. За. Баярлалаа. Аа та за найз минь айлбар танд талархаж байна. Тэгээ та үнэхээр хайр дүүрэн хүн юм аа тэ. Би үнэхээр аз жаргалтай байна гэж яваад өгч байгаа юм байна. Аялагч. Нөгөө аялагч. Үгүй. Чи нэг баяр хурц руу ширтэхгүй зөө. За 700 bro. 800 биш ч гэсэн гэхдээ 700 гэдэг чинь бас арай их байна. За. За сайн авчи. Тэгээ зоос маань нэмэгдэх хэрэгтэй. За чиний баачин дээр рекорд тогтоож байгаа юм бол 100 муу өгч чадахгүй байна уу 40. За яг вэ бас өгч байгаа юм да. Рекорд тогтоож байгаа юм бол хэрэгтэй. Нэмсэн 100 муу гэдэг бол очихгүй. Эсвэл энэ хотод бол 40 их мөнгө юм болов. За үзье. What? Манай нэг хүнийг алчиж байгаа юм уу? Тийм ээ, зурсыг урсаг. Оо за энэ чи эвгүй байна уу? Манай нэг хүнийг ингээ алчт юм байна. За гэхдээ чи над мэдээлэл өгөхгүй л явна. Тэгэл миний ямар ч мэдээлэл авчирсангүй шүү дээ. Чи надтай ингээ бүр гурав дахь удаа анх удаа уулзаж байгаа юм шиг мэндлэхийн. Хоёр ой санамж муутай юм уу хайшээ. Чи чинь те. Garden чинь яс их асуудал дагуулж байна. За нэг ширтээд үзье. За nice. Татгалзаж хаад нэг ширтэх юм бол азтай байд юм байлээ. За. Би мөнгө ихтэй гуулгаж юм сэндвич аваад очив 300. Яа энэ дээр yes гэхгүй бол 5 идчихдэг юм билээ. Тэгэхээр би хүссэн хүсээгүй yes гэхээс хангалт аргагүй. За маяг би мэдэгдэж байна. It seems the strange get controlled by Alex. Merchant-ийн за манай хотын гуйлд харийнх нар удирдуулж байсан байна уу? За та энийг мэдчихсэн мэдчихсэн. За та ч мэдэх юм да гэд яваад өглөө. За өхөөстөө. Энэ бол яалтч гарах мөнгө юм байна. Why? Бидний машинаас нэг олигтой мөнгө ирээч дээ. 20 20 дээр идэх юм. За тэгээ энэ бичлэг энэ хүрээд дуусч байна. Таалагдсан бол лайк болон subscribe товчоо дараарай зөө. Тэгээ би зүгээр сая дуусгачлаа. Өдөө тэгээд.